Тэгвэл бид энэ сэдвээр Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнхөттэй ярилцах гэж байна. Танд өдрийн мэндийг хүргэе, их хөтлөлттэй байна. Тэгэхээр яг залуучуудын дундах ажилхууд хамгийн өндөр байна гэж танилцуулж байгаа. Ер нь яг Монголын залуучуудын холбооны зүгээс яг энэ залуучуудын дундах ажилхуудыг бууруулахад ямар ажил хийж байгаа бол? Бид яг нэг жилийн өмнө залуучуудын хөтөлбөрийн төв бийрж гэж байгууллаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн бийрж залуучуудыг байнгын ажилтай болгох, төр ажлын байрны зөвшлөх, за дээр нь цагийн ажлын одоо зөвшлүүдийг бол хийгээд явж байна. Тэгэхээр бид нар бол хуучин хөтөлбөрийн төв бийрч ч юм уу эсвэл хувийн хөтөлбөрийн бийрчүүдээр бол залуучууд маш ихээр бүртгүүлээд за тэрэн дээрээс бас ажил зөвшлүүлдэг байсан. Яагаад бас залуучуудын одоо хөтөлбөрийн бийрч гэж байгуулаад тусад нь ингэж ажиллаад байгаа гэж маш их олон бизнес эрхлэгч нар асууж яддаг. Тэгэхээр нэг талаасаа ажилгүй байгаа залуучууд тэр бол дандаа манай найз нөхөд одоо тийм манай үгийнхээ ингээд байж байгаа. Нөгөө талаар ажил олгогч нарт болохоор мэрэгжилттэй дээр нь чадвартай ажиллах хүчнүүд хэрэгтэй байгаа гэдэг. За мэрэгжилттэй хэсэг нь бол одоо юмсууд ч юм уу бусад сургуулиуд хийж байгаа бол бид нэр залуучуудаа илүү чадвар болгох хэсэг нь бол илүү хийж өгч байгаа. Тэгвэл яг л очоод хүнтэй зөв яриад өөрийгөө ойлгуулчдаг. Очоод ажлын байран дээрээ маш хурдан хамт олонсог болоод тэг хамт олондоо уусаад ажиллаа хийхдээ илүү анхаарлаа хандуулж чаддаг. Гэх мэтлэнгэр тэр хэсгүүд дээр нь илүү их анхаарч ажиллаж байгаа. Нөгөө талаар бид нэр залуучуудтайгаа яаж ажилттай байх уу? А энэ ажлын ард нь гарсны дараа чамд ямар амжилт ирэх үү гэдэг бүх тэр зүйлүүдийг үл илүү залуучуудын ойлгогддог хэлээр нь тайлбарлаж хэлж өгч чаддаг ийм л бичтэй болсон байгаа. Таасаа хэлээч шүүдээ залуучуудын хөдөлмөрийн бирж байгуулалтад 1 жил болж байна гэдэг. Өмнө нь бол хөдөлмөрийн төв бирж гэж байгаа. Хөдөлмөрийн төв бирж ажилгүй хэрэгтэй бүртгэж зуршлах үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгвэл заавал залуучуудынх гэж ялгаж бирж байгуулснараа 1 жилийн хугацаанд гарсан үр дүн юу вэ? Хөдөлмөрийн төв бирж бол илүү засгийн газраас хэрэгжүүлж байгаа ажлуудыг бүртгэл зуршлал нийлүүлэл байгаа тийм газар байгаа. А бид нар бол илүү одоо хувийн гүйцэтгэлийнхэнтэйг илүү ойрхо ажиллаж байгаа. Хувийн гүйцэтгэлийнхэнд банк өдр болгон хэрэгтэй болоод идэг мөртлөө одоо төрийн захиргааны ч юм уу эсвэл төсвийн ямар нэг байгууллагт хилээ шийдэгдэж чаддгүй зүйлийг бол бид нар илүү хямдсаардлаар хурдан шуурхай хийж өгч чадж байгаа. Өөрөөр одоо нэг компани дээр гинт нэг одоо 22-т хэрэгтэй боллоо гэхдээ манай хөдөлмөрийн бирж бол маш хурхай. Тэгээд зуршлуулж байгаа талтаас зардал багтаа зуучилж байгаа талтаас зардал багтаагаар бүх асуудлыг шийдэж чадж байгаа. А нөгөө нэг бидний бас хийж чадж байгаа зүйл бол Монголын залуучтай бол маш их олон салбаруудтай бүх сумдуудад ингээд ажиллаж байна. Тэгэхээр энэ сумдуудад ажиллаж байгаа салбарууд маань тэнд байгаа ажилгүй залуучуудад тодорхой хөвгүүд нь ингээд бүртгэж чадчих. А эргээд бид нэр компаниуд дээр бас ямар эрэлт байна вэ гэхээр залуучуудыг нэг нэгээр нь ажилд аваад байх биш. Баригадаар нь авчих юм бол илүү хариуцлагатай байгаа. Одоо нодлон замын компаниуд, барилгын компаниуд дээр очиод уулзж байхад баригадаар ирчих юм бол илүү зохион байгуулалттай, хариуцлагатай. Яаж ч нэг баригадын дарга гэдэг хүн нөгөө залууга ингээд бариад идэм байна. Тийм учраас биднэрт баригадаар нь залуучууд зөөшлөөч. Одоо бид нар энэ жинжил баригадад бүртгэсэн 1600 гаруй ажилгүй залуучууд зөвхөн баригадад орж ажиллая гэж сум сумаас бүртгүүлсэн. Одоо бүтээн байгуулалтын компаниудаас захиалга нэгд явчихна. Нэг талаас бас яг нэг хөдөлмөр зуучлалын арга хэмжээ зохион байгуулалт, тухайн үеийн хөдөлмөрийн арга зохион байгуулалт. Манай залуучуудын оролцоо бас муу байна гэж залуучуудын хөдөлмөрийн төв бийрчээс өмнө бас мэдээлж байсан. Ер нь яг ингээд ямар нэг ажлын байр байгаад байдаг залуучууд тэрийг сонирхож ирэх нь хэр вэ? Мэдээж сонирхох нь их хөл байх. Өөрөөр бол ажилтай л бол орлоготой бол орон сууцтай гэдэг одоо манай хэлцүү гарчаад байна шүү дээ. Мэдээж тэрийг бол хайж явж байгаа. Гол нь хинтээ уулзах уу, хинээр дамжуулах уу? Өөрөөр бол нөгөө танилаараа биш те, харьяалгаар биш яаж ажилд орох уу гэдэг тэр сувгуудыг л бид нар бүгдийг нээж өгөөд байгаа юм байна шүү дээ. Тийм учраас өөрөөр бол ажилд авах сонирхол бол их байгаа. Тэрэн шиг орох сонирхол байгаа. Гол нь бие биенийн хооронд нь уулзуулах ийм л ажил байна. А нэг үе бодвол одоо залуучууд манай хөдөлмөрийн ярамгууд дээр ирээд ажлынхаа одоо байруудыг олчдог, ярилцлага хийчдэг, ингэж болж сурж байна. А өмнө нь бол одоо үеийн бүгд л нэг нэг байгууллага дээр очиод байгуулгын хүний нөөцийн үүд цагтгал байсан бол одоо хүний нөөцийнх нь манай ярамг дээр ирээд ажилд орох залуучууд маач манай ярамг дээр ирээд хоёр талаасаа олчдог болсон. Өөрөөр илүү хөнгөн одоо зөв холбоос бүрдсэн гэх юм уу та. Нөгөө талаас бас залуучуудын зөвхөн залуучуудын яриад ахаар бас магадгүй бас 40 орчим насны хүмүүс яа 40-аас 40 насны хүмүүс хөдөлмөр эрхлэлтийн асуудал сөүлэн үед нилээд хурцаар тавигдаж байна. Тухайлбал яг Монголын залуучуудын холбооноос 40-аас 40 хүртэлх нас 40 залууг нэрлэх бас ийм шалгуулалтын ажлыг зохион байгуулах гэж байгаа юм байна. Энэ ямар учиртай арга хэмжээ? Тэгэхээр энэ эдийн засагт оруулж байгаа хувь нэмрийн юу гэж тодорхойлох юм?
Энэ бол ерөөсөө Forbes Mongolia гэдэг нэртэй одоо дэлхийн эдийн засгийн болоод одоо гол баялагын үнэлэмжийг тодорхойлдог гол сэтгүүл Монголд нэгдсэн байж байгаа. Энэ сэтгүүлийн 6 сарын дугаар болохоор 40 доторх амжилттай яваа 40 залууг одоо нэрлэх ёстой. Ерөнхийдөө бид нар бол шалгуулалттай Монголыг өөрчлөх 40 залуу л гэж ингэж хэлж байгаа. Тэгээ энэ дээр бол бид нэр бүхэл төрлийн салбаруудын одоо залуучуудыг бол бүгдэрэнгээ чагсаах юм аа. Чагсаахтаа дандаа амжилтаар нь чагсаа. Тэгээ амжилт гэдгийг юугаар нь ойлгож байна гэхээр олсон орлого, эсвэл нээсэн нээлт, тэ шин санаа, за гаргаж ирсэн одоо цоошин бүтээл, тэ хүмүүлгийн үйлс, гихмичлэнгийн бүх зүйлүүдээр нь залуучуудыг бол нэр дэвшүүлнэ. Энэ шалгуулалтанд бол манай бүхэл аж ахуй нэгжүүд, бүхэл амжилттай явж байгаа байгууллагууд бол өөрсдийнхөө залуучуудыг бол маш өргөнөөр нэр дэвшүүлэх шаардлагатай. За дээрэс нь манай улсын нэрийг гаргаад олон улсад ажиллаж байгаа маш олон залуучууд байгаа. Тэр залуучдынхаа бас нэр дэвшгийг өрж байгаа. За дээрэс нь Монголд одоо салбаруудаа нээчээд амжилттай ажиллаж байгаа. Одоо жишээ нь бэлгэн бүрэг гэхдээ л өөрөөхөө амжилттай байж байгаа залуучуудыг одоо медиа гэдэг салбарт нь дэвшүүлээд ороод ирэх хэрэгтэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр хуучин бив энийгэ шалгуулдаг, тэ бив энийгэ бас одоо дэмждэг маш их олон уралдаан ангид байсан. Одоо энэ уралдаан бол нэгдүгээр дэлхийн хэмжүүрээр өөр байгаа. Хоёрдугаарт энэ бол Forbes гэдэг өөрөөрлөл дэлхийн нийтээр хүлэн зөвшөөрсөн сэтгүүл дээр гарах ийм шалгуулалт. Эргээд энэ 40 залуугаас бид нэр юу хүсэж байгаа нөхөр Монголыг өөрчлөх өөрчлөлтийг л энэ 40 залуугаас бол хүсэж байгаа. Гэтэл 40 гэдэг чинь салбар дотроо бас багц багц олон залуучууд байж байгаа. Бид нар бол тэр бүх залуучуудыг сэтгүүлдээ бол оруулж гаргана. Эргээд бид нар бас яг баялаг бүтээж байгаа, амжилт олж байгаа, юмаа хийж чадж байгаа 40-оос одоо доош насныхаа залуучуудыг л бид нар зөв гаргаж ирэх л энэ бүх зүйлийг хийж байгаа. Тэгэхээр өөрөлдөл эдийн засаг гэдэг зүйл бол баялаг бүтээж ийж мөнгө олж ийж явдаг гэдэг нь нэгдүгээрт олох хэрэгтэй. Хоёрдугаарт нөгөө талд нь нийгэм эдийн засагийн одоо авч явж байгаа баялагийг бүтээж байгаа тэр хэсгээ дэмждэг, тэр хэсгээ шүтэж амьдэрдэг, тэр хэсгээ илүүх одоо боломжийн нээжээж бидний ард нь өөрсдөө боломжтой болно гэдэг тэр ойлголцыг л бид нэр залуучуудын төвшөнд буулгаж өгөх гэж байна. Одоо бид нар шилжилтийн үед явж байгаа. Манай ахмадууд бол ерөөсөө социализм үеийн сэтгэлгээгээр тэр чигтээ явж байгаа шүү дээ. А дунд үеийнхэн бол яг нөгөө 8-ын сэтгэлгээгээр бүх асуудалд хандаад байгаа. Тэгэхээр эдийн засгийн суур гэж юу вэ? Эдийн засгийг яаж дэтгэдэг? А тэгээд нийгмийн эдийн засаг нь яаж чирж явдаг гэдэг нь бид нар одооноос залуучуудын дунд зөв одоо голдролд нь оруулах, зөв сэтгэлгээтэй болгох, зөв энд хандлагыг бүрдүүлэх тэр ажлыг л энэ одоо Forbes-ийн Монголыг өөрчлөх 40 залуу шалгуулалтаараа хийж байгаа. Танд маш их баярлалаа. Бидэнтэй Монгол дахь залуучуудын ажлын төвшин болоод бусад сэдвээр Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнх Бат ярилцлаа. Интернетийн